Шүү. Миний утсанд чи манж галшаа болчих. Чи өөрөө л мэддэг шүү. Бүр гар захтаа тах юм аа. Нэг юм жижиг юм гарангуут тэр дээр нь дөрвөлөр босчихгүй шүү. Энэ яавал гэж. За зогш. Зүгээр ийш уулзах яа. Хаашир. Чи охинд яагаад байгаа юм бэ? Яасан бэ ахаа? Чи охин руу яаж хараад байгаа? Яаж харсан? Аа? Яаж хараад байгаа юм бэ чи? Яа. Үгүй хөгшөөн, манусын хэлийг ойлгохгүй шүү дээ. Одоо больчихоо хөгшөөн. Йоо. Яагаад энийгэд байгаа? Яагаад энийгэд байгаа юм бэ? Аа? Яагаад энийгэд байгаа юм бэ чи? Хэлдэ яагаад энийгэд байгаа юм бэ чи? Чам шиг гар манайд орж ирсэн миний гэрт намайг зогсохгүй бүр инээд төрөөд идэх үү? Одоо юу гээд байгаа юм бэ? Би яаж харцаад байгаа юм бэ чи? Ой. Ой. Яаж яад юм? Дундаа ороод байгаа. Уг нь хөгшөөн. Нэг нэгээрээ тавилцах юм уу?